Монголд үндэсний лотерей. Сайн бацхан үзэгч та бүхэнд орой мэндийг хүргэе. Үндэсний лотерей нэвтрүүлгийн дугийн дугаар эхэлж байна. За үзэгч та бүхэн дөрөвдгийн тохиолдолоор эхэлдэг гэдэг маш сайн мэдж байгаа. Анхаарал хандуулаарай. За үзэгчтэй дөрөвдгийн тохиолдол бол тэгээс хооронд та бүхэн дөрвөн тоо сонгох хэрэгтэй байгаа. За тэгээс 9-ийн хооронд гэдэг маань та бүхэн 1 2 3 4-ийг сонгож болно. За магадгүй 1 1 1 1 гэх дөрвөн тоогоо ижлэр чигч болно. Яагаад гэвэл тэгээс 9-ийн хооронд бүх тоо нь нийт 4 байгаа гэдгийг та бүхэн сануулж үзьте. За хамгийн ихний азийн дугаарууд гарч ирж байна. Үзэгч та бүхэн харж байна. Оператор маань ажиллаж байгаа байх. За тэгэхээр үзэгч та бүхэн за 3 машин байгааг бас анх удаа үзэж байгаа хүмүүс маань гарч ирж магадгүй 1 2 3 гэсэн 3 зэргийн машин байгаа. Энэ онцлогтой та бүгд өнөөдөр хэдэн ч төгрөгөөр оролцож болно. Дөрөвдгийн тохиолдол нь 500 төгрөгөөс эхэлж байгаа. 500 төгрөгөөс хадаж хэдэн ч төгрөгөөр оролцож болно. За тэрхүү оролцож байгаа мөнгө тань бооцоо болж байгаа гэдгийг маш сайн анхаарах хэрэгтэй. За магадгүй таны сонгосон 4 тоо 3 машин дээр аль нэгэн дээр нь таарах хэрэгтэй байгаа. За аль нэгэн дээр нь таарлаа гэхэд таацсан боллоо. За тэгвэл 3 зэргийн машин маань өөр гэсэн онцлогтой. Тэрхүү онцлогуудаараа таны бооцоог үржүүлэх хэрэгтэй. За бүгдөө одоо дугаар азийн дугаарууд дээр би та бүхэндээс танилцуулж харуулж хэлье. За 1-р зэргийн машин маань ажил дууссан бол 2-р зэргийн машин маань ажил дууссан маань 3-р зэргийн машин маань яг одоо дуусч байна. За хамгийн ихний 3-р зэргийн хонжирын машин азийн дугаар 2298. 2298. 2298. За ингээд таны бооцоо 500 дахин үржигдэнэ гэдгийг санаарай. 500 дахин үржигдэнэ. За үргэлжлүүлээд 2-р зэргийн хонжирын азийн машин дээр 2 тэг 3 6 2 тэг 3 6 2036 гэсэн азийн дугаар гарч ирсэн байна. За ингээд та бооцоогоо 1000 дахин үржүүлж байна. За 1-р зэргийн хонжирын машин дээр тэг 5 77 тэг 5 77 тэг 5 77. За би ийм машины ардын дугаартай үнийг бол маш сайн мэднэ. За магадгүй тэр хүн оролцсон бол бооцоогоо 2000 дахин үржүүлэх боломжтой болж байна. Ерөнхийдөө бол 4 тоо гэдэг нь манай монголчуудын хувьд гар утасны дугаар байж болно. За өөрийн азийн дугаар байж болно. За тэгээд ерөнхийдөө машины ардын дугаараас байвал хүмүүс азаа үзүүлэх их боломжтой биш надад санагддаг юм а. За ингээд бооцоогоо 2000 дахин үржүүлж байна. За үргэлжлүүлээд 6 дахин тохиолдолд анхаарлаа хандуулцгаая. Тэгээс хооронд нийт 6 тоо тэгээс хооронд тоонууд бүгд 6 байгаа. За тэгвэл та бүхэн тэгээс хооронд 6 тоо сонгож болно. За өмнө нь тэг 8 5 гэж гарч ирсэн. За тэгвэл тэрнтэй адилхан та бүхэн 6 тоогоо зургуулны 1 тоо бүгж болно. Магадгүй азийн дугаартаа тэгж таарч мэдэх юм. За тэгвэл за эхний 2 тоо таарснараа та азтан болж хэлдэг онцлогтой. За яг дараа байрлалын дагуу буюу энэ дээр гарч ирсэн байрлалын дагуу таны азийн дугаар тэгж бүгдэгдсэн байх ёстой. Жишээ нь хамгийн ихний тоо 3, дараагийн тоо 1 байлаа гэж бодъё. За тэгвэл 3 1 гэдэг өнөөдрийн азийн дугаар гарч ирж байна. Ингээд 3 1 маань 1500 төгрөгийн азтан болж байна. 1500 төгрөгийн азтан болж байна. За тэгвэл дараагийн азийн дугаарыг харъя. 3 дахь дугаар 3 1 6 байлаа гэхэд та 15000 төгрөгийн азтан болох юм аа. 15000 төгрөгийн азтан болох юм. 3 1 6 гэсэн азийн дугаараар цогцолтон гарч ирсэн байна. 3 1 6 4 дахь тоо гарч ирсээр таны 15000 төгрөг 150000 төгрөг болно өөрчлөгдөх юм. 4 дахь тоо за 9-ийн тоо нь үзэгчтэй. За 6 9-ийг та бүхэндээс харуулъя. За доороо таних тэмдэгтэй байгаа. 6 9-ийг бас онцч харуулъя. 6 9-ийн доор нь таних тэмдэг орсон байгаа. За 5 дахь тоо гарч ирсээр сая 500 төгрөгийн азтан болно. 5 дахь тоо 1-ийн тоо нь үзэгчтэй. 3 1 6 9 1 ингээд та сая 500 төгрөгийн азтан болж байна. За тэгвэл сая 500 төгрөгийн дараа 6 дахь тоотой яг таарах юм бол та 50 сая төгрөгийн азтан болох юм аа. За 6 дахь тоо 5 гэсэн тоо нь үзэгчтэй. 6 дахь тоо 5-ын тоо байна. 3 1 6 9 1 5. За ингүүл та 50 сая төгрөгийн азтан болох нь магадгүй эхний тоонууд зөрүүл сүүлийн тоотой нь таарч магадгүй юм. Ягаад гэвэл сүүлийн тоотой нь 5, дараагийнх нь 1 байвал та 1500 төгрөгийн азтан гих жишээтэй явах юм аа. За үргэлжлүүлээд 642-ын тоглолтод анхаарал хандуулцгаая. 1-42-ийн хооронд азийн дугаарууд энд байрласан байна. Маш сайн хараарай. Бүх тоонууд байгаа гэдгийг та бүхэнд бас илтгэж харуулж байна. 1-42-ийн хооронд бүх тоонууд байна. За ингээд их гарын тоглолт буюу 120 сая төгрөгийн азийн дугаар азтан тодруулдаг 642-оо тоглолтод оролцуулъя. За үзэгч та бүхэн үндэсний лотерей нэвтрүүлгийг ерөнхийдөө нийт 3 тоглолт байдаг гэдгийг маш сайн мэдж байгаа. Тэрний үеийг 4-ийн тоглолт, 6-ийн тоглолт, 642-ын тоглолт гэсэн 3 тоглолт байгаа. Та аль нэгийг сонгож оролцож болно. Тус бүрдээ өөр өөр гэсэн үнэтэй. За 29 азийн дугаар гарч ирлээ үзэгчтэй. 29. За 642 дээр хүмүүс үздэг хүмүүс маш их байдаг. 6 дээр ч үздэг хүмүүс байдаг. За 4 дээр ч маш их байдаг. За энэ хүмүүс маань өөр өөрсдөө тоглолтоо сонгож орж боломжтой гэдгийг бас та бүхэн санаж хэлж байгаа маа. За хамгийн ихний дугаар 29 байсан бол 2 дахь дугаар 9-ийн тоо байна. 9-ийн тоо байна. 29
9. За үзэгч та бүхэн үндэсний дотроо нэвтрүүлгийн талаар асууж тодруулах зүйл байх юм бол доорх гарч байгаа утас руу ажлын цагаар утасж асуугаарай. За хаяг байршлууд маань та бүгдийн нүдэн дээр доогоор урсаж байгаа гэрийн тань ойролцоо ямар салбар байна хаягаа малсан хараарай. За 3 дахь тоо 38 гэсэн тоо гарч ирлээ үзэгчтэй. 38-ын тоо гарч ирлээ. За 4 дахь тоо 14 гэсэн тоо гарч ирлээ. За 642 бол байр дараад харгалзахгүй гэдгээр их онцлог байдаг. 29 9 38 14. За тэгвэл та бүхэн 4 тоо таарсараа 20 сая төгрөгийн хацсан болж хэлэх юм аа. За 5 дахь тоо тааруул 900 сая төгрөгийн хацсан болно. 5 дахь тоо 17 гэсэн тоо үзэгчтэй. 17 29 9 38 14 17. Та бүгд азийн дугааруудаа 1-42-ийн хооронд таарч байв. Тэгвэл хоорондоор орох боломжтой. Байр дараад нь хамаагүй гацгүй таны сонгосон 6 тоод байх ёстой. 120 сая төгрөгийн 6 дахь тоо. За гахалтай 6-гийн тоо байлаа. 6 дахь тоо гэж хэлж дуусаагүй байтал 6-гийн тоо сонгогдсон гарч ирсэн байна. 29 9 38 14 17 6. Байр дараа харгалзахгүй энэ 6 тоог та сонгоход 120 сая төгрөгийн боломжийг та бүхэнд олгож байна. За бонус тоо маань 11-ийн тоо байна. Бонус тоо маань 11-ийн тоо байлаа. За ингээд 120 сая төгрөгийн хацсан хэрвээ болох байсан бол бонус тооны утга учир маань нэг тоон зөрлөө гэхэд тэр тоондоо орлуулж 11-ийг оруулах боломжтой байна. За тэгвэл 11-ийг оруулахад таны 11 таарлаа гэхэд 120 биш 12 сая төгрөгийн бас нэг боломжийг олгож байгаамаа. За ингээд үндэсний дотроо нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. За та бүгдийг азтан болсон гэдэгт итгэлтэй байна. Азыг атгандаа. Баяртай үзэгчтэй. Дэлхийн лотерей Монголд үндэсний лотерей